Хей, сайн байцгаана уу? За, та бүхэн матрасаа бэлдсэн үү? Өнөөдөр бүгдээрээ хөвлийн дасгал хийцгэнэ. Ингээд эхэлцгээе. Дасгал хөдөлгөөний өдөртэй яж байгаа та бүхэндээ маш их баярлалаа. За, дасгал хөдөлгөөний үеэр хоолтын талаар маш их олон хүмүүсд асуудаг учраас та бүхэндээ багц хэмжээний зөвлөгөө өгөхөөр шийдлээ. Тэгээд ерөнхийдөө бол дасгал хөдөлгөөний өмнө дор хаяж 20-40 минутын өмнө хоолсмах шаардлагатай бөгөөд энэ маань тодорхой хэмжээний нүүрсс болон уурга болох зайлшгүй шаардлагатай байдаг. За, миний хувьд хэм бол нүүрсс өндөртэй хоол хүнс хэрэглэхээс гадна за H24 формула спорт коктейлийг бол сонгож хэрэглэдэг байгаа. За, энэ маань юунд нөлөөлдөг вэ гэхлээр за дасгалын үеэрх за үр дүнтэй байдлыг дэмжихээс гадна за булчингийн нөхөн төчлөлтийг бол маш их сайн дэмждэг байгаа. Ингээд та бүхэн ч гэсэндээ дасгал хөдөлгөөн өвтөвтэй хийж байгаа үедээ H24 спорт коктейлийг бас сонгож хэрглэж байгаарай. Мөн дасглаа бас үр дүнтэй байхын тулд за тодорхой хэмжээний бас амралт за дасгал хөдөлгөөнийхөө бас балансыг маш сайн хэрэгжүүлж барьж байгаарай гэж зөвлөмөр байна. Ингээд та бүхэндээ амжилт хүсье.